Хөөрхий бүсгүй хайртай Япон цэргийнхээ сүнстэй шөнө болгон уулздаг байжээ. Сэлэнгэ аймгийн Сүхбаатар хотын зүүн хойд уулын энгэрт 100 гаруй Япон цэргийн булш байдаг. Дэлхийн 2 дугаар дайны дараа олзлогдсон Япон цэргүүд Монгол улсад олон арван барилга байгууламж барьж ихийг хийж бүтээсэн билээ. Төрийн ордон, гадаад явдлын яам, Элдэв очир кино театр, Энх тайвны гүүр, Дуурийн театр гээд л тоочоод байвал маш олон. Харин Сэлэнгэ нутагт мөнх нойрссон тэдгээр Япон цэргүүдийг Сүхбаатар хот дахь гурилын үйлдвэр, шүдэнзний үйлдвэр зэргийг барьсан гэж нутгийнхан ярьдаг юм билээ. Шүдэнзний үйлдвэрийг барьж байсан залуухан Япон цэрэг Като тэр хавьд амьдардаг Цэцгээ бүсгүйд сэтгэл алдран дурлажээ. Цэцгээ ч гэсэн Катод муугүй. Анх тэдний танилцсан түүх их сонин. Залуу цэрэг ойролцоох худгаас ус авах ажилд байнга томилогдоно. Нэгэн удаа ийн ус авах гэж яваад худаг дээр Цэцгээтэй анх учирчээ. Хасын цагаан царай, давхраатай алаг нүд, ягаахан уруул, гойлог сайхан бие Катогийн харцыг шууд булаасан аж. Като ч өөрөө өндөр нуруутай, цэвэрхэн цагаан царайтай сайхан залуу. Урд нь дандаа Цэцгээгийн дүү нар усаа авдаг байсан бөгөөд энэ удаа дүү нар нь байхгүй байсан тул Цэцгээ арга буюу худаг дээр ус авахаар ирсэн байна. Като Цэцгээгийн усны том сав руу заагаад "Чинийх үү? Би чамд туслая. Гэр чинь хаана байдаг вэ?" гэж японоор асуухад Цэцгээ дэмий л өөдөөс нь дүрлийтэл харж зогслоо. Като усаа нүхэд дээрээ аваачиж өгчхөөд хэдхэн минутын дараа гүйгээд ирлээ. Цэцгээгийн усыг дамнасаар хашааны гадаа ирэхэд "Аав ээж харчихна. Чи бушуухан яв" гэж Цэцгээ дохиод түүнийг хөөлөө. Энэ өдрөөс хойш Цэцгээ усанд явах дуртай болж Като ч тэдний хашаа хавиар эргэлдэх нь ихэслээ. Охин нь олзлогдсон Япон цэрэгтэй уулзаад байгааг мэдсэн хөршийн авгай Цэцгээгийн ээжтэй уулзаж хов зөөв. Цэцгээ сайхан охин очиж очиж олзлогдсон Япон цэрэгтэй уулзаад байхдаа яадаг юм? Тэднийг уулзаад зогсож байхыг нь би хоёр нүдээрээ олон удаа харлаа. Японочууд яах вэ? Энэ барилгаа дуусгаад яваад өгнө. Харин охин чинь Япон цэргийн шээс тээгээд хоцрох уу? Амьтан хүн юу гэх юм те? Охиныхоо энэ явдлыг хурдан зогсоомоор юм даа гэж зөвлөжээ. Хүн гээч хорих тусам зүтгэдэг хачин авиртай амьтан. Цэцгээ аав ээж нь хорж загнах тусам Катог дотроо үгүйлэн мөрөөдөнө. Хэд хоногийн дараа аавынх нь хөдөө байдаг эгч нас барж аав ээж хоёр нь тийшээ явж Цэцгээ дүү нарын хамт үлдлээ. Энэ 7 хоног Цэцгээгийн хувьд мартагдашгүй аз жаргалтай өдрүүд байлаа. Хоёр залуу бие биедээ ухаангүй дурласан байв. Като монгол хэл мэдэхгүй, Цэцгээ японоор ярьж чадахгүй. Тэд бүгдийг харцаараа ярьдаг байсан гэнэ. Дээр нь нэмээд дохио зангаа хэрэглэнэ. Като шөнийн нэг цагийн үед ирж Цэцгээгийн хаалгыг нууц дохиогоор гурвантаа тогшино. Тэр үед зуны дулаахан өдрүүд байсан болохоор залуу хос амбаарт орж үүр цайтал бие сэтгэлийн жаргал эдэлдэг байлаа. Хэн хэнийхээ хэлийг мэдэхгүй тэд жаргалтай мөчийнхөө дараа дэмий л хэнгэнтэл санаа алдаад тэврэлдэн хэвтэж байгаад үүр цайлгана. Като ч төдөлгүй яваад өгнө. Энэ өдрүүдэд Цэцгээ Катогоос хүүхэдтэй болсон байлаа. 7 хоногийн дараа аав ээж нь ирж Цэцгээ гэрийн хорионд орлоо. Хааяа хашааны үүдээр эргэлдэх Катог Цэцгээ ширтэн санаалдана. Гэтэл Като үзэгдэлгүй сар шахан боллоо. Цэцгээгийн ээж тун хатуу хүн тул охиноо олзлогдсон Японтой нөхцүүлэхгүй гэсэндээ ийнхүү тас орсон байв. Нэгэн орой аав нь ажлаасаа ирээд ийн ярьлаа. Өнөө Япон цэргүүдийн дунд айхтар өвчин гарч олноороо үхэж байгааг нь. Танил эмч нар маань тэднийг үзэх гээд очиод сайхан сайхан залуус ямар ч тусламж авч чадалгүй үхэж байна даа гэлээ. Хүүхдүүдийг тэр хавиар явуулж огт болохгүй. Халдвар авч магад гэжээ. Энэ яриаг сонсоод Цэцгээгийн дотор хачин болоод ирэв. Като маань үзэгдэлгүй сар гаруй болчлоо. Арай тэр өвчнийг тусчхаад үхлүү хэвтэж байгаа нь биш биз дээ гэж бодлоо. Маргааш ямар ч байсан хуаран дээр очиж түүнтэй уулзахаар шийдлээ. Ашгүй ээжийнх нь найз авгай орж ирэн тэд хамт айлд зочлохоор гарав. Тэднийг явсны дараа Цэцгээ Япон цэргүүдийн хуаран руу гүйхээрээ хурдлаа. Буутай харуул Цэцгээг хавьтуулсангүй. Харуулыг элдвээр гуйж бүр хуруундаа байсан бөгжөө атгуулж байж арайхийн орлоо. Замдаа тааралдах нэгэн Япон цэргээс Като Като гэж асуухад нэгэн майхныг заалаа. Өрөм, ааруул, боов боорцог болсон баадангаа барьсаар майханд оров. Нилээд хүнд өвчтөй бололтой 10 гаруй Япон цэрэг хэвтэнэ. Танигдахын аргагүй болтлоо турж идсэн Като зүүн талын орон дээрээс арайхийн өндийгөөд "Цэцгээ, Цэцгээ, Цэцгээ" гэж дуудав. Цэцгээ Катог тэврэн авч сурхиртал уйллаа. Като дэмий л Цэцгээгийн үсийг илж хацар дээр нь ганц нэг үнснэ. Тэгж байтал харуулын цэрэг ирж Цэцгээг майхнаас гаргаж явуулав. Үүнээс хойш Като Цэцгээ хоёр уулзаж чадаагүй бөгөөд 7 хоноод Като нас барсан байна. Катогийн сүнс Цэцгээд хорогджээ. Шөнө дунд тэдний байшингийн цонхыг хэн нэгэн хүн тогшино. Энэ тогшилт бүгдэд сонсогдоно. Гараад харахад хэн ч байхгүй. Ийм тогшилт хэдэнтээ болсны дараа Цэцгээ орноосоо өндийн босож гараад явчихна. Ээж нь "Хөөе, чи хаачих нь вэ?" гэхэд ямар ч үг хэлэхгүй шөнийн харанхуйд өрөөний голд сүг сүнс мэт ээж рүүгээ хэдхэн хором харж зогссоноо гараад явчихна. Учир битүүлэг ийм байдал олон удаа давтагдаж гэрийнхнийг бүр айдаст автуулав. Нэгэн шөнө Цэцгээ мөн л цонхны тогшилтын дараа гараад явчихав. Төдөлгүй гадаа Цэцгээ хэн нэгэнтэй яриад байгаа бололтой. Анхил хонгор дуу нь хадаж инээхэн сонсогдоно. Аав нь дээлээ нөмрөөд байшингаас гарлаа. Сарны гэрэлд Цэцгээ хураалттай төлөөн дээр сууж харагдана. Харин түүний хажуугаас цайвар өнгөтэй хүний дүрс бүхий гэрэл гэнэт дайжин алга болоход аав нь нүдэндээ итгэсэнгүй. "Охин минь, чи одоо хэнтэй юу яриад байгаа юм бэ? Сая чиний хажууд хэн байв гэлээ?" Би нас барсан хайртай Япон залуугийнхаа сүнстэй шөнө болгон ингэж уулздаг юм. Бид хоёр бие биендээ дэндүү хайртай байсан. Түүний минь сүнс надад хорогдсон төдийгүй үрийг нь би хэвлийдээ тээж яваа. Аав минь, би танаас ганцхан зүйл хүсье. Би Катогийнхоо шарил дээр очиж баймаар байна. Сүнстэй нь тэнд уулзаж байя. Тэгэхгүй бол шөнө энд дандаа л ирээд байх юм гэлээ. Аав нь ойлгож байна. Одоо унт, маргааш ээжид нь ойлгуулъя. Охин минь, одоо унт, Катотойгоо уулзаа үстэй гэлээ. Уулзаж амжсан. Миний аав ухаантай шүү гээд мөрийг нь түшээд чимээгүйхэн мэгшин уйллаа. Маргааш нь Цэцгээ Япон цэргүүдийн булшийг зорин алхлаа. Катогийнхоо шарилын өмнө сөхрөн унаад сэтгэлээ онгойтол асгартал уйлжээ. Катогийн шарил дээр голдуу харуу бүрээд очино. Энэ нь түүний сүнстэй уулзаж сэтгэлийн зовлонгоо бага ч гэсэн нимгэлэх гэсэнтэй холбоотой байжээ. Том гэдэстэй Цэцгээ харуу бүрүүгээр Япон цэргийн булш руу явж байхыг харсан хүмүүс элдвээр цуурна. Наад хүүхэн чинь солиорчихсон юм. Аав ээж нь эмнэлэгт хэвтүүлэхэд яадаг юм бол хайртай Япон залуугийнхаа сүнстэй уулзаж ярьж хөөрч инээгээд байхыг нь бид сонссон шүү. Хөөе, нэгэн удаа булшин дээр суучихаад хэн нэгэнтэй бүр инээгээл янз бүрийн хашгираад л байсан шүү. Наад хүүхэн чинь өөрөө амилсан буг чөтгөр болчихсон гэнэ, ямар эрүүл ухаантай ингэж явах билээ? Нутаг орны нэр хөөцсөн ийм солиотой хүнийг хүүхнийг зайлуулвал таарна гэцгээж байв. Гэвч хайр сэтгэл гэдэг үнэхээр хүчтэй учраас энэ үгийг Цэцгээ ер тоосонгүй. Хүүхдээ гаргах хүртэл Катогийнхаа ариун шарилыг эргэн тойрч түүнийхээ сүнстэй уулздаг байв. Харин Япон цэргийн булш руу Цэцгээгийн гих жим гарснаас хойш аав ээж дүү нар нь тайван унтах болжээ. Шөнө болгон ирж цонх гурвантаа тогшиж Цэцгээ сүнс сүг шиг амьтан үсээ задгайлчхаад гараад явдаг. Хашаан дотор нь хэн нэгэнтэй дүнгэр дүнгэр ярьдаг зэрэг нь бүр мөсөн зогсжээ. 10 сарын дараа Цэцгээ Катотой маш адилхан хөөрхөн хүү төрүүлсэн байна. Анхандаа нялх хүүг олзлогдсон Японы хүүхэд гэж ад үзэнгүй байсан ч гэсэн нялх амьтан гэдэг хорвоог уяруулагч нэгэн агуу шидтэй билээ. Бяцхан хүү өдрөөс өдөрт хүний хайр татан өсөж яваандаа эмээ өвөөгийнхөө хамгийн хайртай ач болжээ. Цэцгээ ч төрснийхөө дараа Катогийн булшин дээр хэдэнтээ очиж сүнстэй нь уулзаж зовлон жаргалаа хуваалцаад амьдралаа шинээр эхлэх гэж байгаагаа ухааруулснаас хойш Цэцгээ дахин Япон цэргүүдийн булш руу зүглээгүй, шөнө дунд ч тэдний цонхыг Катогийн сүнс гурвантаа тогшихоо больжээ. Катогийн бие сэтгэл сүнс сүлд нь хүүдэн шингэж хоцорсон хойно аргагүй биз ээ. Энэхүү үнэн түүхийг энх тунх амьдарч байгаа Цэцгээгийн найз Мягмар Цэндгуй хуучилсныг 102.4 долгион сийрүүлэн сонордууллаа.